Ромын төргийн үзэгчтэй Эльсен сугаар явагддаг төмний өгийг төрд нь нэвтрүүлэх эхэлж байна. Ингээд та бүгд шууд утсаар холбогдож өнөөдөр та бидний өмнө тулгарч байгаа энэ улс орны өмнө тулгарч байгаа нэн чухал асуудалтай холбоотой санаа оноогоо хэлж болно. Над бол нэг санал байна. Тун утгахгүй Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин Монгол улсад ажиллах гэж байгаа 9 сарын 3-ны өдөр. Магадгүй бид энэ өдөр халах голын ялтын 75 жилийн түүхтэй холбоотой ярилцвал зүгээр болов уу гэж би бодож яхийн. Гэхдээ үзэгч та бүгд дөнгөж сая хятад улсын дарга Си Цзиньпин ирээд явсантай холбогдуулаад мөн ярилцж болох бах. Энэ бол энэ хоёр том гүрний удирдагчид Монгол оронд ирнэ гэдэг бол бас бидний цаашдын хувь заяатай нэлээд холбоотой зүйлээ. За эхний үнийг авъя. Найруулагч энэ утас холбогдохгүй байх шиг байна. Бано энэ утас юу нь гарахгүй байна да дугаар нь. Тэгэхээр урьдчилаад нэг зүйл сануулад хэлэхэд утсаар холбогдохдоо та бүгд шууд утсаараа надтай яриараа зургтийнхаа дуг аяархан болгочиход утсаараа шууд яриараа. Яагаад тэгэхээр зургтэн дээр очиж байгаа бидний нэвтрүүлэг бол энэ утаснаас нэг хэдэн секундын дараа очдог учраас За техникийн баг зэргийн саатлагарлаа мөн рекламад явлаа. Ингээд та бүгд шууд утсаар холбогдож өнөөдрийн Монголын нийгэмд тулгарч байгаа асуудлаар бүгдээрээ нэг цагийн турш төмний үеийг төрднө гэдэг шууд нэвтрүүлгээр холбогдох ийм боломжтой боллоо. За эхний зочныг авъя. А таныг сонсож гээд та зургтийнхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Аа сайн байна. Аа сайн байна. Аа шууд утсаар болох юм уу? Мөн байна. Аа энэ хамгийн өдөртний болцооны асуудал байна. Хаана гинэ? Хан уулд өр гэснө. Замууд. Аа замын үд. Та зургтийнхаа дууг аяархан болгочоод утсаараа шууд надтай ярихгүй юу? За. За ямар асуудал байна замын үдэд? Энэ замын үдэд нэг пүү тарвитаг. За. Тэнийг бол энийга бүр яг жилд оноо нэг бол баримаар өгдөг. Нэг бол одоо ингэж одоо машинууд ингэ явуулмаар өгдөг. Тэрийг нэг бол шугуй шийдчихгүй бол одоо. А пүүн ажиллаж байгаа мó одоо бол? Ажиллаж байгаа. Тэгээд яг 44 тонно гэж бол заачаад байгаа. За. А ингэ заагаад нэг бол жилд оноо барьчвал жолооч бедлах хүртэл одоо бас амар болохгүй гэдэг. За. Нэг бол бүр Та өөрөө ямар төрхтэй юм? А би өөрөө том төрхтэй л дээ. За. Тэгэхээр өөрөө тэрэгний жин 44-өөс илүү гарчхаар яах вэ? Араа үгүй байгаа ч дээ гарна гэж байна. Ачаа жин доны илүү гарчвалс яг замдаа л амар юм уу гэж байна. Зам амаа идэхгүй юм уу гэж бодож хэлсэн. Нэг бол одоо нэг бол 44 оноо байрал, нэг бол шууд одоо тэр 60 тонтой мэт явуулж ийм юм уу? Яа бли. Би
үрийн хүсгээ шийдчихгүй бол. За. Өөр ямар асуудал байна да? Замын үүдээ. Өөр ямар асуудал алга одоо нэг грийн нэг хүсгээ шийдчихгүй бол. За. За баярлаа. За. Тэгэхээр үзвэжтэй төмний үгийг төрдөн нэвтрүүлэхдээ та одоо шууд холбогдох боломжтой. Тэгэхээр дэлгэснээр гарч байгаа утсаар бидэнтэй шууд холбогдоод санаа оноогоо хэлж болно. За, таныг сонсч байгаа та зургийн хадууг арайхан болгоод утсаараа шууд ярихгүй юу? Аа, таныг сонсч байна. Та зургийн хадууг арайхан болгочихгүй юу? Тэгээд утсаараа шууд холбогдоод илүү сайн сонсогдоно. Аа, би нэг санал байлмаар байна. За. Энэ тань төрөлхөсгүй нэг одоо энэ яхан энэ настаа одоо энэ сатрын гоо бямсрын гоо гэх мэт ийм усууд одоо эдгээр ч одоо ерөөсө чатуур бол чатуур байгаа мэдлэг бол мэдлэг байгаа туршлага бол туршлага байгаа яагаад энэ одоо энэ мундаг усууд ингэж одоо юу яатгүй бэ одоо энэ төрөлхөсгүй одоо энэ альбаа ч сэтгүүлгүй ингэж яагаад ч ингэж тэтгэл тэтгэн ч юм аа ингэж байлгаад байх юм бэ одоо төр төрчийн ус гэдгийг бол энэ усууд бол одоо үрд мэдхин дээр мэднэ. За го яах вэ? Мөн одоо төрийн хүн гэж ямар хүн байдгийг бол одоо эднүүд бол бас сайн мэднэ. Төрийг яаж авах хэвчтэй авч явах хэвчтэй гэдгийг бол бас одоо эднүүд бол бүр сайн мэднэ. А хариуцсан ямар нэгэн одоо засгийн газар ч их хурц ямар нэгэн одоо яам байдг юм уу юу гэдгийг хариуцсан одоо эднүүд бол одоо бүр дээд зэргээр авч явах чадна гэдгийг бодлоо. За би бол тантай энэ дээр санал нэг юм шиг Японд одоо 70-80-тай сайд нар байж л байдаг л да тийм ээ. Манай Монголд энэ усууд ч мөнгө байхгүй. Өнөөдөр мөнгө. Эдгээр бол одоо мөнгөгүй юм бол Монгол хинч л болчиход байна шүү. Одоо энэ Харин жилийн энэ хугацаанд бол одоо эднүүд юу яасан бол одоо эдгээр Монголын эдийн засгийг ерөөсөө эдийн засаг улс орны хөгжлийг бол бүр одоо яг одоо бүр хөгжлийн шатнд одоо жинхэнэ авчирсан явж чадах усууд эднүүд. Тэгэхээр одоо энэ нэг хэдэн одоо бизнесмен янзвар усууд юу ачаал тавьчаал өнөөдөр нь ашиг сонор хотод хөгжлөгдөл. Ингээд одоо энэ улс орны хөгжил баглаж шүү дээ. За. Тэгэхээр одоо энэ Монгол төмөрх гэж одоо нэг ерөөсөө бүр дэлхийн бүх мөнгө валютуудын доод хэмжээд очсон одоо нэг ийм одоо хэрэгсэл байна. Энэ Чингис хаан гэдэг хүний одоо энэ хөргийг нь тавьчаад одоо тэр архин дээр яж байдаг мөнгөн дээр яж байдаг тэр юм юмны доошд явчихдаг. Энэ чинь одоо бүр Монголд байдгаа дэлхийд одоо юу яаж явах хэвээр одоо бүр нэгдүгээр зэрэгт явж явах хэвээр юм. Тэгэхээр одоо зарамжилж байгаа шиг одоо ингэж юу яаж яхаа одоо энэ төмөр мөнгөрг одоо энэ аль одоо төвшин төрцөн юм дээр одоо байлгаж явах хэрэг байна уу юм. За баярлаа. Тэгэхээр би 3 минут толгоод таслаа 3 минут 13 секунд болчих. Тэгэхээр хүн болгонд боломж олохын тулд нэг хүнийг хэт удаа яриулахын тулд за дараагийн хүнийг авъя. Та зургийнхаа дуугаа аярхан болгоод утсаараа шууд холбогдох уу? За, сонь сонсож байна. Энэ одоо тэр засвар минь ахмата энэ ажилчдын талын нэг юм тийм үе арга байт юм. Энэ одоо юм юм тэмдэг хаттай байдаг. Энд дээр алхам жаамж юм байхгүй. Тэрээс махшил одоо хууль бодлоо чаймагтай болсон. Хэвчлэн одоо өндөр настай одоо тахилттай тэр үсүүдийн талын этгээрээс байдаг бол. Энд дээрээс тэр тасаг юу санхаж байгаа нэгч байхгүй. Та жишээ нь тэтгүр хэдэн төгрөг авдаг уу? Би одоо юу нэг 200 авдаг яваад тийш. Одоо тэрээс тийм ч амжилт хүрчихгүй байгаа даа шүү дээ. Хэцүү л дээ. Тэгэл одоо юу шиг нэг мөнгө нэмсэн гэдэг нь 20,000 бас нэмсэн гэдэг тийч нэг мундаг дэтгүүр юм чи юм шиг надад бас нэг одоо хэрэгтүүлж яриад байгаа шүү. Эндээ ямар арга хэмжээ авч байгаа юм шиг. За одоо бодлоос одоо найдаж нөгөө дээр сууж байгаа нөхдүүд маань таны энэ ярьж байгаа яриаг сонсчосоо сонсдог байгаасаа гэж бодож байна. Үндэ бол сүүлийн үед бол энэ валютын ханшны өөрчлөлтөөс болоод юмны үн тэнцвэрлэгдсэн. Хүмүүс одоо мэдчихлээ. Тэгээд сүү хаах үед мэдчихлээ. Тэгээд энэ дээр
Сайсайсын бид цусны анхаар үүсэхгүй бас хэцүү л байгаа шүү дээ. Энийг бас сайсайсны хэлчих хэрэгтэй. Энийг нэрлэм яриад байна. Яг энэ төв засагч одоо нэр сайхан зам захаа бидэг үгүй энэ алтан баян бол төр ойн гэж авчих үгүй гэдэг шүү дээ. За баярлаа. За яг сая үнтэй адилхан зургтийнхаа дуу аяархан болгочоод утсаараа шууд холбогдвол их сайхан сонсогч जैन. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Арай өндөргээ. Энд төр төс хэдхэн хүмүүс тэгээд байна. Өөрийнх нь нэг Ha, зургтаасаа жоохон холдоодохгүй юу? Зургтаасаа жоохон холдоо, зургтийнхаа дуугаа хайрхан болгочихгүй. Тэгэхгүй шоу гадаа. За. За, тэгье. За. Окей, нөтэ. Одоо сайхан сонсогч байна. За. Тэгээд түр дэсхэтэй юмны хавны нэг. А, тэгээд одоо нь орон сууц муу тусаа хангаад юм бүгд мэдчихэж байна шүү дээ. А тэгэхээр татаа шиг бүр юмныхаа нүүдтэй хэрэг цалин байх нүүдтэй дүү. За. Цалин юу тэтгэрэн дээр. Энэ арт хэрэг одоо яаж асар аби хэрэгтэй юм яаж байгаа юм бол таа. За. Тэгээд одоо усаддаа цанта мистер хийж явж байна. Нэг хатаа юм авчирэл чадахгүй. Одоо 300 мянга төгрөгтэй хүмүүс юм чадахгүй шүү дээ. Тэр цалин дээр. Та хаанаас ирж байна? Хотоос ирж байна уу? Өөр газраас ирж байна уу? Хотоос ирж байна. За зөв. Хөдөө орон нутгийн бүр хэцүү байгаа шүү дээ. Ерөнхий үн илүү өндөр үнэтэй байгаа хотоос очиод бензин нэмэгдчихдэг тийм ээ. Би сая нэг одоо бас явж байгаа машинаас 50,000 төгрөг авах гэж байна. Хотод уу? Үнэн дээрээ тест хийх тодорхой нөтөш тийм ээ. Манай дэх тодорхой яаж тооцох вэ гэж шүү. Одоо энэ бүхий яваа гацчихээ. Одоо уусад хараад яаж дан дэх хэрэгтэй болов. Яаж ирэх вэ? Одоо автосан бодлоо таа манай хэсэг хараарай. Хайхи яаж өгч байгаагаа мэдэхгүй үү? Тэг мал болоод ичихсэн. Энд дээр чөтгөл хүн өдөртөө мал болоод байгаа тийм юм дуусаар хугаан багшгүй гэдэг юм шиг тийм яа гэх юм бэ? Гэтэ юу л да зөвхөн утсаар шүүмжлэх нь бас дутуу. Та өөрөө төлөө тэнцэхгүй юм бол та өөрөө төлөө үгээ хэлэхгүй юм бол өнөөдрийн нийгэмд хөрхий минийгээ таныг өрөвтхөн ер нь ховор болцсон. За дараагийн хүнийг авъя. Та зургтнаасаа холдоод зургтийнхаа дуу аярхан болгочоод за таны сонсож байна. Таны сонсож байна. Энэ нөгөө энэ парламентын уламжлалыг сонсох юм байна. Төрөний парламентод манай нэг ах зэргийн байгуулалт ажилчдад хувь тэнцвэрлэлт болчихсон байхгүй юу? Хувь тэнцвэрлсэн? Тэгвэл аа зөв. Тэгээд энэ чинь хууль нь болохгүй зэргийн энгийн газар хэлж байгаа. Тэгэхээр цэгийн байгуулалт ажилчин тэгээд жилийн өрхгүй гараа ирчихсэн баггүй юу? Тэгээд энэ хууль нөхцөл зүйл одоо бас нөрцөн өсөж энгийн байгуулалт ажилч ирсэн нэг жилийн одоо 50% нь одоо жилийн нэг хууль бол гарчсан одоо хууль нь байж байгаа. Тэгэхээр энэ одоо засгийн газраас нь гарсан юм уу? Жормон одоо гарахгүй ингээд хүлээгдээд нөгөө маман солигдчихсан учраас авто мохоог төрүүчийн намынхаа парламентын юм хэрэгжүүлэхгүй гэж юм уу? Одоо ингээд одоо энийг хэрэгжүүлэхгүй ингээд нам одоо хүн охиж байна шүү дээ. Тэгээд энэ асуудлыг өгшөө сайн яриа танаар энэ нэг л хуулинд гарчсан юм байна чинь бас ярьж байгаа зүгээр байна. Гэхдээ өгөө гэсэн бид нар чи мөнгө авахгүй шүү дээ. Төр засаг болгоомжтой шүү дээ. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийг одоо энэ телевизээр яаж баахан одоо амтэн одоо ингээд сэтгэл санаагаар унаа хэрэггүй одоо энэ бол одоо дүүрс асуудал. Одоо тэр нэг нийслэлс тэр нэг автобусын асуудлыг шийдэж ингээд явж байгаа бас ард түмэн бас их очир байгаа. Энэ өмнө шалан бас чинь одоо тэр эдийн засгийн онцлог болсон үедээ өөрсдийнхөө дүүжсэн айн өгчөг хүртэл зоглоолаад ард түмэн одоо усаалаад ингэжсэн гэдэг манайхан одоо ингээд юм болохыг нэг бэлгэмжлэхэд одоо нүдэн сонцсон юм шиг автобусаа авахгүй гэдэг ингээд телевизээр баахан проблем үүсгээд ингээд улам нийслэлс тэр хэсэснээр ингээд очиж байгаа. Ард түмэн гэсэн өөрсдөө бас их юм байна шүү дээ. Энэ телевизүүд өөрсдөө гэсэн эндээс ярьж байгаа юм бол өчигч юм шиг болохгүй аль нэг намруу орд юм эсвэл ард түмний давж байгаа тоо шиг эсвэл устрын одоо нэг эсхийн давж байгаа тоо шиг хочноолоод байгаа юм уусаар чинь бүгдөө л олон даваад байгаа шүү дээ. Тэгэхээр бүгдөө л нийлээд одоо нэг айтайхан болгомоор байна шүү дээ. Ийм сонсолтой та миний төрөний нэг дэх сонгыг одоо дамжуулж өгнө гэж хүсье. За баярлаа. Гэхдээ тэгээд сая ойлжээд энэ арт түмэн ч одоо тэгээд өөрө уужгнаад байна гэж энэ чинь арт түмний орог мал шиг болох ч байгаа юм шүү дээ. Бичиг үсэггүй уншиж чаддаг хүн одоо олмол хордоод байгаа байх. Бичиж чаддаг нь бүр хордож байгаа. Зөв бичдэг нь нэлт дүрмийн алдаатай бичдэг болсон. Сонин хэвлэлээр зургтаарч тэр.
За би дараагийн хүнийг авъя. За таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаар ярих юм болгоод шууд утсаараа ярихгүй юу? Бай бай. За өөртөө төрмийн дүргийа. Аамен. Яг л ахсан маань мөн үү? Мөм. Ха? Мөм үн би хэвээрээ байж гэн. Аа за за нөгөө нэг ашаан дараа хийгээдсэн төрмөөр юу болсон? Оо, Батүл Баатрын буянгаар ажилгүй болчоод одоо 8-р сараа дуусах гэж байна да. 12 сарын 31-ний хооронд намайг ажлаас алдсан 13 хоног. Одоо сайн ажилласан гэж хэлсэн багт. Шүүхэд хэлээдүүд дэнди төрчихөн үнэ хэлсэлтэй. Хэлээдүүд их уучмалж байна гэж. Хэлээдүүд чи уучмалж байна. Өөр өөрийнхөө намайг янз янз юм ярьхи. Тэгээд тэгээд чи автаг бол сайн юм бол яа үнэ юм ярьчлаа. Нэг хэсэгт нь яста артам таалагч юм аа. Нөгөө хэсэг нь болохоор артам таалагдахгүй ба дарга нарынхаа тал ороод ийм бас их ярих юм аа. Тэгээд сайн юм бол яста яг үнэ. Нөгөө энэ ч одоо нөгөө бидний хүсэн хүлээгээд байсан арчил гэдэг чинь энэ. Ян зүрээр хэлэн тэгээд хүн өөрөө бүндгэрийнхээ хэмжээгээр хэн үнэн худал яриад байгааг л ойлгох ёстой. Тэгэхээр ойлгохгүй юроос болохын Эн телевизэл миний ойлголтоор бол бас чин үннийг ярьж байгаа шүү. Айл нэгний талд орохгүйгээр чин үннийг ярьж байгаа. Төрчин гэдэг би хобогд юм аа. Наадч нь бол яг та наад гэдэг чинь бол үнийхээр одоо бас нэг талыг байрсан сайн гэж байгаа гэдэг юм аа. Наад гэдэг нь наад гэдэг чинь би хүлдгий байгаа. За. Нөгөө нь энгийн яриага ярих болсон уу? Гэхдээ ярьж байгаа маргаашнаас Өнөөдөр 18:30-аас ярих байсан манай нөө зочин маань ирсэнгүү маргааш 18:30 минутаас ярина. Наа түмний зүгээр төр гэдэг нэвтрүүлгийг чинь одоо юу яасан шүү дээ. Түмний зүгээр төр гэдэг нэвтрүүлгийг нэг хурдлаа ингэж болохгүй төрийн төсөлтэйг нэг өөрчмөр зорулаад байдаг байсан тэр нь одоо бас болчих яана нөхдөж ирэхгүй байх л доо тийм ээ. Унны юм асуухаар бүгдээрээ зүхтдэг болсон шүү дээ. Өөрөөсөө хотлоо мэддэг болсон. За баярлалаа өглөө. За. Тэгэхээр тунадахгүй 9 сарын 3-ны өдөр Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин ирэх гэж байгааг та бүгд мэдж байгаа бах. Магадгүй тэр талаар ярилцвал илүү Монгол улсын ирээдүйд хэрэгтэй болов уу гэж бодох юм. За би дараагийн зочныг авъя. Таныг сонсож байна. Сонсож байна аа. Аа. Та зургийн хадууг аярхан болгочоод утсаараа шууд оруулах уу? Аа, орой минь дөрвөө. Аа, орой минь дөрвөө. За, энэ дэх одоо манай улс чинь одоо хоёр том гүрний дунд байж та одоо Монгол улс. Тэгэл өнөөдөр манай Монгол улсын одоо ард түмний амьдрал бас доогуур байгаа. Энэ талаар төч засаг энэ одоо сайн шаашт ямар арга хэмжээ авах гэж оюун толгойг л том том яриад байгаа. Одоо оюун толгойн талаар бас л одоо доогуур болчиход байдаг. Гэтэл одоо Монгол улс гэчийн одоо ам бүлтэй үйл газрын шарахаа одоо гадаадын хурсуудад ингэж одоо хотдос төвийн гэрван одоо ингэж өрөөд байдаг. Гэтэл одоо Монгол улс учраас гэчийн одоо улс одоо газрын хаваа улс олон байна шүү дээ. Тэгээд газрын хурсууд ийм асуудал байгаа л байдаг. Энэ талаар ирээд төр төсөл гэсэн ямар ч арга хэмжээ авахгүй байна шүү дээ. Тэгвэл нэг хэсэг одоо бүлэг усад зардсан юм уу гэсэн одоо энэ сангийн хайхан дүүрэг одоо тэр баян гол дүүрэг мэдээж хатаа болчихгүй. Хайр одоо мөнгөтэй нэг нь одоо газрын хөдлөх цаавал одоо энэ зүйл үнтэй зараад идэг. Энд дээрээс одоо тодорхой арга хэмжээ авдаг одоо намууд шиг байгуулагдсан төр төсөл анхаарахгүй шүү дээ. Тэгэхээр одоо гэтэн хүмүүсд одоо Эцэг газар хөтлөөд дуусах гэж байна. Бараа хоног сангийн хайхан дүүгээ тийш үүш. Зөв. Энэ нь бол ус их нотгтаа одоо яа гадаа бол бос гортдог юм биш. Энэ одоо ерөнхий сайд одоо алтан хуйгаа юу бодож байна? Юу хийж байгаа гэсэн мэдэхгүй байна. Энэ хаашаа бас наад түмний төлөө бас нэг яаж хэлж хэрэгтэй байж шүү. Аа. Сая өнөө 9-нд холбогдуулаа нэг зүйл ярил л өчигдөө манай нэг найз сонгино хайрхан дүрэгт амьдардаг уцтай над руу ярьж гин хажууханд нэг том хашаатай нэг хятад байна гин тэр нөгөө том барилгын машин механизмын том тэрэг крамараа оруулж ирээд Монгол зардаг бодос мөнгөтэй хөж явах шиг байгаа тэгэл ерөөс ямар ч зөвшөөрлгүйгээр л шууд хашаага томсгочих гин гэж байгаа хамгийн гол нь үерийн усны тэр даланг хааж байгаад исэн багш жалгыг тэгэд дүүрэг рүү хэлсэн тэр хорон дарга марга ирээл яадагчгүй юм байна гэж байгаа байхгүй цагдаач ирсэн гэн яахчгүй монгол хүн өөрөө хашаага зөвшөөрлөг
тэлчих юм бол цагдаа хүчний байгуулгын ирд юм шууд нур ачдаг газрын алднаас ирээд. Тэгэхээр өнөөдөр ялцчихгүй Монголд нөгөө мөнгөтэй хүн бүгдийг дийлдэг ийм цаг үе ирчээд байна. Энийг өөрчлөхгүй бол би байдлыг их муугар харж байгаа. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Аа өмдөргийо. Ойлгомжтой. Тэгэхээр энэ чинь бас нэг нөгөө засгийн эрхэнд байгаа цөө хэдэн тооны луурчдын арга баг л да. Ажлын хоногийг багасгадаг нь. Олон хоног архичихвал ишээ сайн штэ. Нөгөө архиных нь үйлдвэрт орлого орно. Бага цалинтай байж бол амьдралд нь тэр сайн хүрлцэхгүй бах. Тэгээд эн чинь миний бодлоор бол баг санаатагаар ард түмний юм ядуу дорой байлгаж байгаа болов уу гэж би бодож байгаа. Эн чинь ганц би бодож байгаа ш олон хүн тэгж хэлж байна. А тэр ажил хиймээр байна гэж сая үний хэлсэн нэг бас хоёр талаас харахын зүв. Аливаа зүйл хоёр талтай байдаг. Ажил бол зөндөө байдаг. Яагаад зарим монголчууд ер нь хийхгүй вэ гэхээр цалин маш бага байдаг. Монгол хүнийг ажилуулад нэг 300 400 мянган төгрөний өгдөг ажил дээр хятадуудыг ажилуулад 2 сая төгрөг сая 500 мянга өгөөд байгаа. Тэгэнт хэн зохицуулах хэрэгтэй юм бэ гэхээр зөвхөн зах зээл зохицуулна гэдэг орхиж болохгүй үүнд Монголын төр төрийн бодлого орох хэрэгтэй. Тэр төрийн бодлогоор энийг зохицуулах ёстой юм. Яагаад Монгол хүний хийж чаддаг ажлыг заавал хятадуудаар хийх ёстой юм бэ тийм ээ? Тэр үнэхээр барилга барихад Монгол хүний тэр мэрэгжлийн боловсон мэрэгжлтэй боловсон хүчин хангалттай биш юм бол барилга дээр хятадын инженер техникийн ажилчид нь ажиллаж болно, инженерүүд нь ажиллаж болно, нарийн мэрэгжлийн ажилчид нь ажиллаж болно. Тэрнээс одоо шавар зөөх гэдэг юм уу бетон цутх энэ ажил бол монголчууд бүгд чаддаг. Тэгээ яагаад хийхгүй байх гэхээр өгч байгаа цалин бага байдаг. А энийг нөгөө талаас нь ярихаар хүмүүс ярьж байгаа. Олон хүмүүстэй яриад өцгöd. Уггүй энэ монголчуудыг ажилд авахаар архиугаад байна. Цалингаа аваад одоо 200 300 мянган төгрөгөөр зарим нь уучдаг. Уучхаад агшин компанийхаа дараагад агшин тавиад би хаанч очсон 300 мянган цаасны цалинтай ажилд орчихно гэдэг ингэдэг гэж ярьж байгаа. Тэгэхээр цалингийн хэрэг өндөр өгсөн бол арай тэгж агшин тавьж уухгүй болов уу гэж би бодохыг. Тэгэхээр аль аль талаас нь харах нь зүв байх. А зүгээр энэ арчсан нийгэм гэдэг юм уу? Энэ Америкийн арчил гэдэгт бол би хувьдаа бол нэг их сүжиггүй болчоод байна. Үнэндээ хоёр том гүрний дунд байж ээж тэр холын Америкийг манай ах гэдээ энэ хоёр луга салаавч өгөөд байх юм бол бидний амьдрал ямар болох нь ойлгомжтой. Тийм болохоор бид дуртайч дургуйч хоёр хөрштэйгээ хамтарч ажиллах хэрэгтэй. Хамтарч ажиллахдаа бүр болж өгвөл Орос оронтой хуучнаар зүйл болбот ус гэж хэлсэн тэр оронтойгоо илүү ойр дотн байвал монголчууд бидэнд өлзийтэй болов уу гэж бодож байгаа. Яагаад тэр үгүй ядаж гаднаас нь хараад ирлээ зөв хорлоо зөв гэдгийг нь ялгачих болно. Зөвөр өнөө маргааштай битэл ойрын 50 жил магадгүй 100 жилд Орос орон газар нутгаа тэлэх тийм сонирхол байхгүй. За би дараагийнхаа зочин авлаа. А таныг сонсож байна. Сайн байна. А тийм байна. Таныг сонсож байна. Та зургийнхаа дуу ярих болох ч шууд утсаараа ярихгүй юу? Аа, сайн байна. Би нэг одоо нэг бас нэг гонцлогтой ч юм уу нэг юм хэлэх гэсэн юм аа. Би одоо 8-9 жил одоо төрийн албанд ажиллачаад тэгээ энэ жил ингээд хүүхд төрүүлээ зэрэг цуулсан чинь төрөөс одоо энэ хүмүүст ямар одоо юу хийндээ төрийн халамж гэдэг ч юм уу тийм юм байдгүй юм байна. Тэгээд хуулиараа та хүүхдээ 2 нас хүртэл гэртээ хараад байдаг. Тэгэхдээ чи би 2 жил одоо хүүхдээ хараад ажил хийхгүй цалин өгөхгүй яаж амьдрах вэ гэсэн энийхүү нэг
За би одоо яг энэ нарийн хууль дүрмийг мэдэхгүй байна. Гэхдээ та заавал хүүхдээ төрүүлчихэд 2 жил гэртээ суух албагүй жилийн дараа ч орж болно шүү дээ ажилдаа. Хагас жилийн дараа ч орж болно шүү. Одоо юм шууд тийм толгодог болсон юм байна. Ба толгох биш. Энд чинь та өөрөө хууль мэдэх ёстой. Хуулиа мэдэхгүй бол хуулийн боол болно гэдэг. Одоо жишээ нь хүмүүс ярьж байна. Ажлаа салцсан одоо яах вэ гэдэг 40 сар болсны дараа. Ажлаа салгацсан бол тодорхой хугацааны дотор шүүхэд хандах ёстой. Тэр хугацаа нь өнгөрчих юм бол шүүх таны хүлээж авахгүй. Тэрнтэй адилхан хууль мэдэхгүй байж ерөөсө болохгүй нэг болохгүй л интернет ороод үгүй ядаж нэг хууль чунаас асуучих хэрэгтэй шүү дээ яваад. За би ингээ хүүхдээ төрүүлсэн чи одоо ингээ намайг заавал 2 жил гэртээ бай гэдэг ах ингээ. Үгүй энэ бол таны эрх болохоос биш. Заавал та гэртээ 2 жил байх шаардлагагүй гэж бодож байна. Боломжтой ар гэртээ харах хүнтэй бол жилийн дараа ч юм хагас жилийн дараа ажилдаа орж болно. Тэр үтэл одоо хөхүүл хүүхдээ хүнд миний одоо сайн мэдгээр өдөрт нэг цагийн өмнө ажиллаж чөлөөлдөг юм. Өөрөөр хөхөл хөхтэй хүмүүс өдөрт 8 цаг ажиллах ш 7 цаг ажилладаг гэдэг нь маш сайн мэдж байна. Тэр нэг өөрөө хуйлаа үүсэх ёстой. Тэгэхгүй ингээд одоо би ингээд энэ өөрөө төрийн албан ташижсэн хүн тэгээ иймэрхүү хуйлыг мэдхгүй байж болохгүй. Өнөөдөр чинь ийм л нийгэм болцсон харамсалтай. Таа мэдхгүй бол танд байгууллага чинь дарга нэг юм уу? Байгууллага чинь хуулийн зөвлөх хөө тэгэрэгээ таны төлөө ав дуурахгүй шүү. Байгуулгын дотоод журам бол Монгол улсад мөрдөгдөж байгаа хууль дүрмийн дагуу байх ёстой. Тэрийг зөрчиж болохгүй. Зарим нэг байгуулгын дотоод журам нь хууль зөрчсөн дотоод журам байдаг. Тэрүүл хүчингүй дотоод журам гэсэн үг. Тэрийг бол эргээд та шүүхэд хандахад ялна. Ялна гэдэг мань өөрөө хэл ажилгүй байсан хугацааныхаа цалинг одоо тодорхой 100% авах бүрэн эрхтэй гэсэн үг. Тэр байгуулгын дотоод журам бол миний ойлголтоор Монгол улсын одоо үндсэн хууль болоод түүнээс дагалдсан бусад хуулийн дагуу тэр хуулийн хүрээнд байх ёстой. Тэгэхээр иймэрхүү асуудлыг та яах ёстой гэвэл 99 88 40 гээд нөгөө хуулийн цорхой нэвтрүүлгийг хийдэг Эрдэнэ үйлэг өмгөөлөгчөөс асуувал илүү хэрэгтэй байх. Би утсыг дахиад хэлчихье. Эрдэнэ үйлэг 99 88 40 гэдэг утсан дээр байгаа. Тэр хүнээс энэ хуулийн талын юмнуудыг асуул тэр хүн танд маш сайн зөвлөгөө өгөх болов уу гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчтэй та байна уу? Аа таныг сонсож байна. Аа таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаа ярихан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? За тэгье. За ийм байна. Нэг дугаар би ийм асуулт тавих гээд байна. Энэ одоо хотын төвчрээ тэ одоо энийг асуудал шийдэхэд бол энэ айгүй нэг ачаагүй нэг ийм дүрм гаргаж байна. Өнөөдөр энэ одоо тэр сондгоо тоогоор өнөөдөр ингээд аргалаад өнөөдөр нэг тийм их нэг аргаа болчихлаа ажил та. Өнөөдөр хотын гадагшин тэлж өгөх шаардлагатай үү нэг дугаар Атра хэлэхээр одоо нөгөө нэг одоо төв аймаг явдаг зам руу шинэ одоо хилээд ингээд буян тухай хороолоос урагшгаа ингээд хотод хилчих газар руу угаа том хашаанууд бариад нэг бүс компани ч юм уу юу ч гэдэг одоо би одоо миний хэлтэр амил дээр баячууд нь авчихдаг ч юм уу ингээд тэр газараа авахгүй л уулс одоо өчнөө мөнгө төлнө тий айгу дарамттай шүү дээ одоо наад бол чи одоо буцаагаад өгөхөөрөө тичгээр сая төгрөг ичгээр сая төгрөг гэдэг ингээд тэгжээч л энэ хотын төгжрэг ингэж байна уу гэхдээ одоо ингээд хоёр тал хуваагаад ингээд байла өшөө өчнөө машин нэмэгдэн ахаад нөгөө машин маань тал хуваасан ч гэсэн одоо дүүрээд ингээд ирэхээр яах юм бол чи давхар зам тавих юм уу яах вэ аргаа бас асуудал багчаа тэгжээч энэ хотын газар үнгүүд нь те гадамшаа хотоо тэлжээ надаас сэнийг хүмүүс одоо энэ хүмүүс баймаар бол энэ одоо ирэх мэдлэнгүүд тэгэхээр одоо хотоо гадагшин ихэн газар нутгаа төрийнхөө өмчд байж ч өөрийнхөө тэр өмчийнхөө юмн дээрээ хот байгуулж дагуул хотоо байгуулад бүхэл одоо дэд үзэстэй тийш одоо хотод энэ юунда шаваад байдгийг те оюутан одоо үл хөдлөх хөрөнгөний газар одоо ерөөсөө бүхэл тэр дэд үзэстүүдээ тийшгээ илч өгчээж тэгээд дараа нь яаж омлаа гэдэг юм уу юугаар холбоотой юм чинь
ийм л арга хэмжээ ихтэй авахгүй энэ хоож хоочтой одоо нөгөө гадар чи иргэд олдохгүй эргээд нуус орон чин дарамтлагдаад өчлөө сайд өгөх гэж энэ хов хүмүүс чин буцаага зарах гэдэг тийм гэх жишээний миний үнэг дугаас бодмоор байдаг энэ бол явцгүй асуудал одоо өнөөдөр за юу байна л да хөө Би одоо шинэ танд нэг өөрийнхөө санааг хэлье. Шинэ таны саяхан хэлсэн зүйлийг манай их хурлын 76 гишүүн бүгд мэдхвэйлгүй дээ энэ ч одоо. Мэдэн. За тэгэхээр шалтгаан нь яагаад энийг хийхгүй байна гэдэг өөр асуудал. Жишээ нь одоо хотын энэ төгжрлийг машины төгжрлийг боловлуулахын тулд саяхан таны хэлсэн зүйлүүд яг зөв одоо нэгдүгээрт одоо замаа тэлэх гэж байна. Замаа тэлнэ, өргөн болгоно, шинээр зам тавина, магадгүй шаарлахтай газар нь давхар зам хийнэ. А мөн хотыг гадагш нь хэлэх ёстой. Төв энэ бөөгнөрлийг багасгах. Дараагийн нэг зүйл бол жолоочийн ур чадварыг сайжруулах хэрэгтэй. Энэ бас нөлөөлдөг. Дараагийн нэг зүйл бол нийтийн тээврийг сайжруулах ёстой. Нийтийн тээвэр тийм ээ. А гэтэл энэ болгоныг тэр дээр 76 ч мэднэ. Яагаад хийхгүй вэ гэхээр нэгдүгээрт мөнгө байхгүй гэдэг нэг шалтгаан хэлнэ. Хоёрдугаарт 4 жил болох одоо дуусах гэдэг. Энэ хооронд хурдхан шиг газрыг дахин хүмүүст өмчлсөн нэрээр, ховчлсөн нэрээр хэдэн төгрөг хийж авах нь эдний гол зорилго шүү дээ. Гэнийг та ойлгохгүй юм гэж. Энд чинь ерөөсөө ойлгомжтой. Энд чинь ерөөсөө бүгд энийг бол нарийн өмнө мэдж байгаа. Зүгээр яамны нэг захийн мэрэгчлэнгээс асуухад хотын төгжрлийг яаж багсгадаг гэж бүр тодорхой гадаад оронд хийсэн онол байна шүү дээ. Тэр нэг сүртэй том онол биш. Гэтэл яагаад энийг хийхгүй байна гэхээр сонирхол бага. Тэрийг хийгээд ирэхээр нөгөө харманд нь ордог мөнгө нь багасаад ирнэ. Шударгаар хийгээд ирнэ. Тэр яг санал. Аа тийм болохоор энэний хотлоо өнөө ингээд 1-2 дахьд нь явуулан сондгоо дугаар инээ тэрэ 50,000 авна эдэр гэж ингэж байгаа дундаас нь хэдэн цаас сохно илүү ашигтай. Эсвэл тэгээд явахаар өөрсдөө бол эдгэр чи хэдэн зарим нэгэн 4-5 машинтай нөхдүүд бол хэдэн өдөр явдаг явахгүй нь өдөө сонин биш. Тэгэхээр эн чи юу харуулж яах гэхээр ард түмнийхээ төлөө ерөөсөө юм хийхгүй л байгаа сэтгэлээрээ. Тэгээд нүүрэн дээрээ сайхан ярьчаад хошгоруулчихад бодит байдал дээр холигтаад байгаа шүү дээ арт түмнээ. Тэгэхээр таны энэ ярьж байгаа бүх санаа бол их хурлын гишүүд итгэл тэдний туслахууд нь ч мэдэх байлгүй дээ гэж би бодож байна арайчтай. Яагаад хийхгүй вэ гэхээр хүсэл байхгүй. Тэр юмыг сайхнаар хийгээд эхлэх юм бол эдний нөгөө буруу замаар иддэг мөнгө нь багасаад эхлэн эсвэл ор тас байхгүй болчихно шүү дээ. Тэрийг бий болгохын тулд зориутын бохимдлыг үүсгэн, зориудын бөөгнөрөл төгжрөл үүсгэн, зориуд ард түмний ядуу байлгана, тэгжээд нөгөө мангар тэнэг хүмүүс чинь ойлгохоо болоод эхэлнэ. Тэгээд энэ олон телевизийн дээр дундаас аль нь үнэн яриад байна, аль нь худлаа яриад байна гэдэг ойлгохоо болчихдог байхгүй юу? Эрдэл цаад утхад ийм л байх гэж би бодож байна. За баярлалаа. Би дараагийн хүнийг авъя. Тэгэхээр та бүгд төвний үгийг төрд нь нэвтрүүлэхдээ шууд холбогдохдоо зургийнхаа дугаар айрхан болгочоод уцаараа шууд яриараа. За би дараагийн хүнийг авлаа. А таныг сонсож байна. Таныг сонсож байна. За. Зургийн хадууг аяархан болгоод уцаараа шууд надтай холбогдорой. За дараагийн дугаарыг авлаа. Сонсож байна таныг. Яа тийм байна. Та шууд ярьж болно. За чиний хаар царим их гэж байна. Энэ одоо сайн нэг дахин дүүлтийн газар гэдэг 5 газар байшлаа олголоо шүү дээ. За. Энэ дараагийн юу нэг хийхээ гарах удаа сурагч юм байна уу? Аа би хэд талаа сайн судлаагүй байна. Мэдхгүй байна. Гэтэ би зүгээр сайн нэтэ сонио хөвлөөс уншиж хахад лав нэг хятад төхөр тэр нөгөө төс машинаар газар авна гэд бас нэг юм саналаа өгсөн байсан. Тэр энэ бол зүгээр хутлаа баха. Би бол газар болоод нэрээ манад бол аягүй ховр болчихжээ. Би одоо өөрөө уул Улаанбаатар төрчихсөн. Улаанбаатар иргэн мөртлөө зам бол дөрвөлөө мөртлөө дөрвөлөө өөр юм гэсэн газар байхгүй. Танд хүнтэй хийхэд ичмээр санагдчихэ. Тэгээ газрын алба юугаар ингэ яваад орохтой газар байхгүй. Тийм байхгүй олдохгүй гэж. Яг Монгол хүнтэй газар олдохгүй нэ гэдэг ч одоо бүрээ. Тань юм байна. За. Тэгээ нэг газар ингээ буугаад ингээл хүч төрөнгөйлэл одоо авбал авахарлаа гэдэг нь суучиг. Ихтэй бас Монгол хүн байна уу суулгандээ захирагдаад энэ чинь ихэ идэж байгаа үүргээ биелүүлэхийн тулд энэ чадар захиас жормийн дагуу бол энэ газрыг амар санахтай надад бол. Тэгээ яг ингээ хуульч жормийн дагуу явахлаар олдохгүй. Уу одоо шинэ жирийн эргэн хүмүүс хууль журмын дагуу л явна. А тэр дээр дээр байгаа нөхдүүд бол тэр хууль журмыг шууд уландаа гიშгдэг үсттэй тийм ээ. Тэгэхээр бол эхлээд
болохоор яаж хуйлын захирамтай төгөө. Энэ бол миний газар гэсэн чинь. Нэг бодлын над бол инээдэмтээс санагдаж байна л да. Би одоо хууль журмын давуу явагдаад газраа авъя гэж байгаа юм бол магадгүй тэр тодорхой хэдэн хүн авч магадгүй. Би хууль хэрэг юм шиг ингэж хайчих юм. Өөрөө хууль хэрэг байхгүй л хэрэг. Би одоо яг энэ баян зүрх дүүрэх би 46 жил амьдарч байгаа юм уу? Өөр юм гэсэн газар уу? Одоо айлын гашаан би. Ингээ айлын гашаан байсан талбар ингээ айлын гашаан ингээ байж байгаа. Тийм л Монгол иргэн байж тээ. Над чиг одоо үүт юм олон хүн байгаа шүү дээ. Ганцхан бич биш. Тийм үл ингээ яг ингээ төв дотор чамбаралт болоод байлгаад байдаг байлгаад байдаг. Юу ч хатчих юм хотоо гэх юм бодол төрөөс байдгүй юм уу? Ямар ч үчтэй би одоо ирэх юм дэдч үл бүр ойлгохан байлаа. Одоо дараа яг л одоо энэ дөрөв хүүхдээ ихэд одон өгжээ гэж над л бол өгөхгүй гэх юм билээ. Би бол дөрөв хүүхдээ тийм байж байгаа хоёроо өнгөрөөсөн. Нэг нь 24 настай, нэг нь 7 настай болсон. А тэгэхээр чиний дөрөв хүүхдийн дөрөвхөө зэрэг байж байгаа үхэхгүй юм байна. Хоёр байж байгаа, гурав байж байгаа ингээд ингээд өгчих юм ээ. Тийм болохоор чамд бол одоо олдохгүй гэж хэлдэг. Тэгэхээр ямар учиртай хуйлах би одоо вирус ойлгохгүй мэнэ. Энэ хатар шороо тэгээ ийм хөө байдлыг одоо дээш нь бүр нэлээс одоо яаж хийж дуусгаж өгмөр уулан дуулдаг баймар наны хитэн малнуучтай. Тэгээ юу сонсхон байсан юм уу? За тэгэхээр үнэхээр эмгэнэлттэй байна л да. Ярьж байгаа хүмүүс олон хүмүүс сая ярьж байна. Би одоо тэтгэврээ яад нэмүүлэх вэ? Хууль журмын дагуу хашаага нэг олж аваад газартаа улмаар байна ч гэдэг юм. Одонгийнхоо одоо дөрөв хүүхдийн одонгийн мөнгийг авмаар байна гэдэг. Нөгөө монголчуудын тархины хэмжээ багассан юм уу? Энэ цаан чинь Монгол улстай холбоотой асуудал. Цаашид Монгол улс оршин тогтнохгүй, эс оршихгүй гэдэг асуудал баг өнөөдөр яригдаад эхэлчээд байхад би нэг талхныхаа мөнгийг яаж болох вэ гэсэн хүмүүс яриад байдаг. Сая хятадын дарга Монголд ирлээ. Ноцтой ноцлоо зүйлүүд бол дараа нь яригдж байна. Жишээ нь тэр стратеги судлаа, аюулгүй байдлын судлаач нөхөр өсөгдөр ярьцлага өгсөн байсан. За Монголд ялангуяа хятадын эдийн засгийн нөлөөлөл асар их болж байна. Өнөөдөр Монгол банкны ерөнхийлөгч Золж Аргал хятадын төв банкны төлөөлөгчтэй гар үүсэх зорчлоо. Өөрөөр хэл хятадын төв банк Монголд ороод ирж гээд банк нь ороод ирчлээ аль бие усаар. Энэ юу ярьж байгаа нөхөр Монгол орны эдийн засгийг хятад улс атгах энэ боломж нь нээлттэй болоод эхэллээ. Ийм аюултай болж байна гэхэд хүмүүс маань хөөрхий тэнд би яаж газараа олж авах вэ? Нэг тав хантай гэр надад олж өгөөч гэдэг юм уу? Хорон засаг дарга манад туслахгүй юм гэдэг юм ингээд жоох нар сэтгэдэг болж байна. Би магадгүй тэр хувь хүний зовлонг ойлгож байна. Гэхдээ энэ маягаар байгаад байх юм бол энэ Монгол улс чинь болохгүй болчоод байна. Энийхээ төлөө та утсаар зөвхөн яриад нэг одонгийн мөнгө дээр нөхдүүдээс гоох биш. Энэ дээр байгаа нөхдүүдийг уг нь бидний доор байж байгаа нөхдүүд шүү дээ. Бидний үйлчлэгч байж байгаа шүү дээ. Энэ нөхдүүдэд шаардлага утсаар тарих биш. Ер нь хуйлаа зөрчиэд байгаа өөрийнхөө гаргасан хуйлыг уландаа гიშгчээд байгаа ерөнхий сайдтай улс хөгжин гэж байх уу би асууя да. Ганс үхийг ерөнхий сайдын ахлах зөвлөх ганс үхийг төв аймгийн урдсан зэрэг сэргийлэх тэр хорих газар хольсны дараа ерөнхий сайд нь хуйлаа зөрчиэд очиод уулцчихж байгаа. Ондон хүнд их ямар ч боломж байхгүй. Тэгэхээр ерөнхий сайд гэсэн Монгол улсын иргэн хууль биелүүлэх ёстой байтал ерөнхий сайд нь хуулийг уландаа гიშгчээд байж байхад сайн нөхрөл ярьж шít бид хуулийн дагуу газар авах гэсэн юм а гэж хизээч чадахгүй би хэлчихэ. Нэг л мөнгө нөгөөд тэр атгадаг мөнгө нөгөөлөөд ширээн дагуур мөнгө нөгөөд авна. Магадгүй 100 хүнээс нэг хэдэн хүн хууль номоор авч магадгүй ихэнх нь буруу замаар л өгдөг. Энийг хүн болгон мэдж байгаа. Тэг яагаад ойлгодгүй юм. Энийг ойлгуулахын тулд тэр дээр байгаа нөхд ойлгуулахын тулд би зөвхөн утсаар ярих биш. Талбай дээр гархал ёстой. Хаанч ард түмэн жагсжээ, цугларчээж, ажил хаялт хийжээж, улс орны амьсгалыг зогсоожээж, төмөр замыг хааж ягаад, магадгүй нис сонгосны буудлыг хүртэл хааж байгаад, талбай дээрээ жагсж ягаад, пикет хийж ягаад, замыг хааж байгаад, тэгжээж энэ засгийн газартаа шахалт өгчээж, ард түмэн хүссэн зүйлээ авч чаддаг болохоос биш утсаар гуугаад хизээч авсан түүх байдгүй. Тэр тусмаа хуулийг уландаа гიშгдэг энэ Монгол оронд эрхтэн дарахтнууд нь эрх мэдэлтэй мөнгөтэй хүмүүс нь хуулийг уландаа гიშгэж байгаа ийм оронд
тэдний өөрийнх нь гаргасан хуулийн дагуу тэр нөхдөдтэй тэмцэнэ гэж байдгүй юм. Хуулийн зөрчиж байгаад гудамжинд тэмцэж байгаа л ард түмэн дийлдэг болохоос биш. За би дараагийн үнийг авъя да. А таныг сонсож байна. Та зургтгийнхаа дууг аярхан болгоод утсаараа шууд ярихгүй юу? Баа таныг сонсож байна. Та зургтгийнхаа дууг аярхан болгоод утсаараа шууд ярихгүй юу? Таныг сонсож байна. За. А фоло яриг та сонслоо. Тэгээд Тэр нэг юм яриад өнгөрлөө. Хэрэг даавар багтааг нь хангаж байгаа шиг дээр ярих ямар шаардлага байгаа. Тэр нэг жоохон тулхтаарсан жоохон яриад үз нэг настай хүн жоохон юм уу? Болохгүй шээ тэр хүний чинь ингэж хэлж болохгүй. Чи тийм олдтой юм бол ингээд нэг гачин бодоол юм чи наанаа суучих ямар хэрэгтэй юм чи. Тийм аваа юм бол чи уус орныхоо хэмжээнд энэ цаад яриад өшөө өөр нэрээ суучих хэрэгтэй байгаа үү? Ялгаар нь юм биш тийм наач юм байна хамгийн хогоос осчих шүү. За. Болсон. За дараагийн хүнийг авахд бэлэн болж байна. Гэхдээ сая хүн болгон өөрийнхөө үзэл бодлыг хэлжээ. Магадгүй наддык хөлийн зөвшөөрдгөө хүн байсан байж болно. За би дараагийн хүнийг авах гэж таныг сонсож байна. За таныг сонсож байна. Таны хот хоёрын хэлмээр. Энэ төс өсөн хөлтөөс санаа утгах хэрэгтэй. Та зургтынхаа дуугаа аярхан болгочихгүй. Төрийн нөхцөл чи яаж юм хийж байгаа юм алах вэ? Чи наад тууны төлөө бодож байгаа ч юм алах. Өөрөөсөө надад нэг ахиу шиг ажиж байх тийм юм хийгээд. Өөрөө одоо манай энэ уурсч чи яаж энэ софтоо шууд одоо энэ зуу айл баасны хавьд энэ софтоо шууд одоо дийлж чадахгүй шүү дээ. Уусан ихтэй дээдэг. Тэгээ өнөөдөр алтмын амьдрал дараах үеийг зохицуулж нэлээд болоод идэг. Ингээд энэ одоо энэ хотын цагдаагийн маягуудаа энэ яагаад одоо арах хэмжээ авч чаддаг юм бэ? Одоо энэ 100 айлын юм биш өдөр болгон одоо эрэгтэй эмэгтэйгөө зохицуулж одоо хоол хоосон нь таа бол ахад бол ерөөсөөр өдрийн кичнээ одоо 1000-аар аваад зохицуулж. Унтчих гэдэг юм цагдаагийн хэмжээ авах хэмжээ авах юм байдаг юм. Гэхдээ хатад хатад дээр хараад байх дээс л гээд Монгол улс жирэлгээ гэрээсэлэг архины дунд авсан чинь ийм л хараад байж шүү дээ. Гэхдээ тийм дээд хуйлаа мэддэг юм томчлууш юуж мэдэхгүй шүү дээ. Тэр аль түмнийг л одоо заанаа байдаг. Тэгэд ийм баг юм уу гэж яасаа авч чадахгүй. Өөсөө том том одоо байж болч юм. Гэхдээ тийм дээд хаалт том байж шүү дээ. Би хөөс ийм сонгохтой тал нэг баян одоо хаалт болчихлоо. Энэ бүхнийг өөрчлөх эрх нь хуулиараа өгн та бидэнд байгаа. Өөрөөр хэлбэл зөв хүнээ сонгоод тэр зөв сонгосон хүмүүс маань хууль дүрмээ зөв хууль дүрмийг гаргаад гүйцэтгэх засаглан тэрний дагуу ажиллах ёстой. Өнөөдөр харамсалтай нь тэгж чадахгүй байна. Магадгүй ерөнхийдөө ч нэг хүсвэл хийж чадна. Түүнээс цагдаагийн хүч хүрэхгүй байна, бүрэлдэхүүн хүрэхгүй байна, тэр согтуучуудыг болиулъя гэхэд би нэг жишээ хэлээ л да. Хуучин муу хилээд байдаг тэр социализмын үед одоогийнхтай адилхан ийм олон архичд, гудамжныхан, траншэнийхан хогчд гэж байгааг одоо миний насны хүмүүс бүгд мэдж байгаа. Миний холоод одоо миний үеийн болоод надаас дээш насны хүмүүс. Тэгээ энэ нийгэмд яагаад ийм байгаад байна гэхээр энэ бол би түрүү хэлчихсэн. Энэ бол бодлогоор, зориудаар, санаатайгаар ард түмний ийм ядуу, дорой, гуйлахчин эрдэн боловсралгүй оюуны хосролтой архичин ийм байлгаж байгаа. Ингэжээж цөөн хідэн бүлэг хүмүүс тэр улсын төрийг атгаж чаддаг. Тэрнээс үүндээ бол одоо Монгол төрийг ардсан нам одоо атгаад байгаа юм биш. Бүгдээрээ эднэр бол аль нам нь хамаа байхгүй, нам босч нөхтүүд байгаа, их хурд ороогүйч нөхтүүд байгаа.
Ерөөсөө энэ нөхдүүд ард түмнэрээ тоглож байгаа юм. Энэ нөхдүүд нам нэрийн доор бүлэглээд ард түмнээ дотор нь хоёр хуваацсан боловч бодит байдал дээр бүгдээрээ хармаа нэгтэй. Их хурл дээр бараг цусаа гартал зодтолтно. Төнгөөта онгоцоор Бээжин очиод онгоцноосоо бараг тэрвэлдэж уугаад нэг өрөөнд ороод бараг нэг оронд унтах нь холгүй нөхдүүд байдгийн бодит байдал дээр. Энэ бол үнэн. Хэтрүүлэггүй үнэн. Түүнийг яаж өөрчлөх вэ гэхийг ард түмэл мэдэх ёстой байх. Үүнийг өөрчлөхийг л ерөнхийлөгчд эрх мэдэл байгаа. Яаж өөрчлөх вэ гэвэл ганцхан авилгалыг л таслан зогсоох ёстой. Авилгалыг таслан зогсооход өнөөдрийн авилгалтай тэмцэх газрын хийж байгаа үйл ажиллагаа бол сайн байгаа ч гэсэн хангалттай бас хүрэхгүй байна. Хинээс эхлэх ёстой вэ гэвэл энэ сүүлийн 24 жилд Монгол төрийн толгойд байсан энэ ерөнхийлөгч нар, ерөнхий сайдууд, их хурлын дарга нар бүх яамдын сайдуудыг энэ 24 жилд олон удаа их хурлд сонгогдсон төрийн түшээдийг хөрөнгө орлогын мэдүүлгийн шалах ёстой. Үүнхээр тэр нөхдүүд улстай мөнгө татварын төлөөд компани байгуулад ийм хөрөнгөтэй болсон юм уугүй юу гэдгийг шалах ёстой. Тэгжээж Монгол шударга ёс тогтно. Түүнээс одоогийн байдлаар тийм хизэж болохгүй үн битий итэг. Өөрөөр хэлбэл 2010 оны авилгалтай тэмцэх газрын вебсайтын дээр байсан хөрөнгө орлогын мэдүүлэг дээр элбэгд орч ерөнхийлөгч 752 сая төгрөний хөрөнгөтэй гэд бичсэн байгаа. Би дахин хэлье. Элбэгд орч ерөнхийлөгч 2010 оны хөрөнгө орлогын мэдүүлгээ ингэж өгсөн байгаа. 752 сая төгрөний хөрөнгөтэй. Энэ 2010 оны авилгалтай тэмцэх газрын вебсайтын дээр байсан. Одоо ч ухвал байж байгаа. 2010 онд ерөнхий прокурор Дорилогжив 3.9 тэрбумын хөрөнгөтэй гэж бичсэн байгаа. Ийм таг дахиад хэлье. 2010 онд ерөнхий прокурор Дорилогжив 3.9 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй гэж бичсэн байгаа. Энийг шалахгүй юм бол Монголд хизээч хөгжихгүй. Үнэхээр элбэгд орч гэдэг хүн, Дорилогжив гэдэг хүн ямар үйл ажиллагаа хийгээд нэг нь 752 сая төгрөний хөрөнгөтэй болсон, нэг нь 3.9 тэрбумын хөрөнгөтэй болсон юм бэ гэдгийг шалгаагүй тохиолдолд жижигхэн цагдаа цэрэг эмч багш нарыг барьж аваа шорон тэгээд авилгал авсан гэдэг нэг аймгийн даргаыг бариад хориод үр дүн гарахгүй. За би дараагийн хүнийг авъя. А таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та зургийнхаа дуу яархан болгоод утсаараа шууд холбогдохгүй юу? Аа, таасан гэдэг нь надад юм ихтэй хүрвээ. Таасан байна. Энэ таныг сонсож байна. Та зургийнхаа дуу аярхан болгочихгүй юу? Тэгээ шууд утсаараа ярихгүй юу? Таныг би сайн сонсож байна. Би таны яг л бүгдийг сонсож байна. Тэгээ батан гэж таны шилж ярьж байгааг одоо би дэмжиж байна. Зөв зөвтэйг нь ярьж байна. Тэгээд түрүүний нэг нөхөр энэ одоо таны баримжаа одоо би маш их хамттай байна. Яагаад үгүй үнэн маны хилээд өнөөдөр Монгол хүн үүтэн түнэн ухаанаар ахсыг бодож зорилготой амьдарцгаамаар байна гэж ягтсан. Зөвхөн тэр үгийг ойлгохгүй тулах тайлсан ийм нэг хоёрын хооронд асуудлаар таныг дарамжилж чаддсан чинь тэр хүн ч гэсэн яагаад тэрээ талаас гараад ард түмнийхээ өмнөөс босч болохгүй гэж. За болсон уу? Өөр зүйл байна уу? За баярлалаа. Тэгэхээр яг вэ? Хүн болгон адилхан мэдлэгтэй биш. Тэр хүн юм мэдхгүй байж болно. Тэгэд мэдхгүйгийн төлөө өшөө дормжлоод яг уу бурхан төртөө тэргөө тэнэг болгоод шийтгэгдсэн байж хаа тийм ээ. За би дараагийн хүнийг авъя. За таныг сонсож байна. Би нэг юм хэлье яг. За. Асуудлыг арид юм гэж байна. Одоо манай нэг хүүхэд сэтгэлийн 3 настай хүүхдээ өгөх гэж 4 өдөр очирлаа. Өнөөдөр бүртгүүлэх боллоо. 3 газар очирсан. Тэгээ ингээд очирлаар яваад хүрсэн чинь орнтод уусан хандгаар оруулж олно гэж. Оо гоцн хандгаар оруулж байна. Гэтэл хандгийг хийх гэж хэлж байна. 800 мянган төгрөгөөр ханд өргөж гэж хэлсэн. Юу гэсэн үг юм чинь. Хүүхдээ хараад гэртээ ажилгүй сууж байгаа ээжүүд ажил хийж 5 төгрөг бол амьдралтаа нэмэлтээ гэж байгаа. Тэр ажилгүй байгаа юм хэрэгтэй. Хүн бүр үргэлжлээ 80 төгрөг хаанаас одоод өнөөдөр ханд өгөх үү? Арай хэтэрч байгаа юм биш үү? Улсын сэтгэлгч нь онлаас зохих хэмжээний өөрийн төсөв тавиад
Тэгээ яах вэ? Нэг 300 доктор бол аваад одоо байх л асуудал. 800. За тэн дээр нь цэцэг юу бүлэн болгож авдаг гэхтээ. Яг ноогийн цааснаас өгсүүлээ таандаа юу 200 сая төгрөг ордгийн. Ингээд сая төгрөгөөр нэг бүхтэй нэг цэцэг оруулах юм бол тэр ээж өнөөдөр ажил босоод юу гарах вэ? Одоо тэгээд гэр бүлийн залуу ээжүүд аваад дэмжиж байгаа асуудал юу вэ? Энэ асуудлыг дан төгрөг сайдын нэг чихэнд хүргээд өгөх арга байна уу гэдгийг хэлмээр байна. За баярлаа. Тэгэхээр хэдэн жилийн өмнө Монгол улсад 170 хэдэн ихтэй сургуулиуд байсан. Хоёр дахин багассан гэж ярьдаг. Гэхдээ их байгаа. Энэ олон ихтэй сургуулиуд тэгвэл татан буулгаад тэрнийхээ байранд яаж цэцэрлэг оруулж болно шүү дээ. Тэр төлөвгүй ихтэй сургууль төгсөн жолооч баг худалдагч нар зөндөл байгаа. Тэгээ би түрүү хэлсэн. Энэ цэцэрлэгийн асуудлыг, яслийн асуудлыг дээрээ мэдхгүй биш маш сайн мэдж байгаа. Гэтэ эн чинь зориутаар ийм байдалтай байлгад юм аа. Энэ онл байдгийн. Өөрөөр хэлбэл нэг гэр бүлийн нөхөр нь зөвхөн ажил хийгээд эхнэр нь хүүхдэд хараад байж гэнэ гэдэг маань цалин бахтай амьдралын төвшин дээшээ гарч чадахгүй гэсэн үг. Тэгэхээр цалин бахтай амьдралын төвшин дээшээ гарч чадахгүй хүнд чөлөөт цаг гэж байхгүй. Тэр хүн өөрийгөө боловсруулах, ном сонин унших чөлөө цагаараа гадуур яваад хүн амьдтай найзуудтайгаа нэг газар суугаад ярилцах тийм боломж ерөөсөө гарахгүй. Тийм гарахгүй хүн энэ амьдралын үннийг, өнөөгийн Монголын бодит байдлыг, улс төрийн энэ баяр хорчин байдлыг, хор найруулж байгаа байдлыг тодорхой хэдэн бүлэг хүмүүс ард түмний хөрөнгөөр хагартлаа баяжаад өнөөдөр сая төгрөгөөр биш тэрбум төгрөгөөр хоорондоо наймаалцдаг энэ байдлыг ойлгож чаддгүй юм. Зөвхөн төрөний хүний хэлж байгаа шиг нэг тулах тойрсон жижигхэн асуудал дээр оролцоод байдаг. Энэ чинь зориуд санаатаагаар хийж байгаа асуудал гэж би бодож байгаа. Ганц би бодож байгаа биш. Энэ талар да ялангуяа сүүлийн үед Америк нэгдсэн улсын арчлалын талаар одоо бичиж ярьж байгаа хүмүүс Америкийн арчлал мухардалд ороод байна гэж ярьж байна. Яагаад тэгж ярьж байна вэ гэхээр урд нь энэ телевизээр би олон ярьж исэн. Далай лам хэлсэн билүү? Эндхийн их хүн Махатма Ганди хэлсэн билүү? Ингэж хэлсэн байдгийн. Энэ дэлхий дээр хүн төрлөختний хэрэгцээг хангах хангалттай нөөц байгаа. Харин хүний шунлыг хангах нөөц байхгүй гэж. Тэгэхээр Америкийн арчлалын энэ систем гэдэг бол хин чадалтай нь хагартлаа баяж чадахгүй бол бараг хохин гэдэг энэ систем. Тэгэхээр энэ маягаар дэлхий дахин цаашдаа явах юм бол мухардалд орж ийн тупик уу одоо цаашаа яаж явах одоо Америк эдийн хөгжихөө болоод эхэлсэн. Тэгвэл энэ дэлхий цаашдаа яаж оршин тогтнож чадах юм бэ гэвэл нөгөө бидний муулаад байдаг социалист уу социалны нийгмийн талыг ботсон тэр чиг шугамар л энэ дэлхий цаашдаа оршин тогтнож чадна. Өөрөөр хэлбэл одоогийнхтай адилхан 10% татвар өгөөд сарда 200 сая төгрөний цалин авч байгаа хүн 10% татвар өгдөг, сарда 2 тэрбумын орлоготой хүн 10% татвар өгдөг. Энийг халах ёстой. Одоо барууны орнуудад, баруун Европын орнуудад, Данид, Шведэд, Норвегт, тэр Бенилюксийн орнуудад, да ялангуяа хамгийн сүүлд Францад өндөр баян хүмүүсээс маш их орлоготой хүмүүсээс илүү татвар авъя гэдэг нь яригадад эхэлсэн, аваад эхэлсэн. Өнөөдөр бид тийм л зам руу орохгүй бол болохгүй. Өөрөөр хэлбэл энэ Америкийн арчил гэдэг бол болохгүй маа гэдгийг бол өөрийнх нь үүх түүх харуулчлаа. Өнөөдөр Америкийн эдийн засаг харуулчлаа. Европ, баруун Европын орнуудын эдийн засгийн өсөлт мөн харуулад байна. Яагаад Америкийн нэгдсэн улс, баруун Европын орнууд 18-р зуун, 19-р зууны ихэр хүчтэй хурдан сайн хөгжиж чадсан байгвал Аз Африкийн орнуудыг л мүлжижсэн болохоор л хөгжиж чадсан. Тэрнээс илүү ухаантай байсан дэ биш. Өнөөдөр Аз Африкийн орнууд нь бас тийм хэмжээгээр мүлжүүлэхэ болж байна. Ард түмний эсэргүүцэд эхэлсэн. Тэгвэл өөрсдийнхөө амьдралын төвшинг барихын тулд Америк явах ёстой, дайн өдөөхөл ёстой, дайнаар баяждаг. Одоо Украинд юу болж байгааг та бүгд харж байгаа. Тийм болохоор бид магадгүй Америкийн арчлын оронд тэр агуу орс орноо төссөн монголчууд бидэнд үлзээтэй болов уу гэж би бодож байгаа. Энэ Путиний гэрх үеэр чинь талаар хүмүүс ярилцах бах, та бид ярилцах бах.
За дараагийн үнийг авъя. Та зургийнхаа дуугаа аярхан болгоод утсаараа шууд холбогдохгүй юу? Таныг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Арам дүргэе. Аа. Би надад шал байна. Сонсож байна даа. Сонсож байна. Яг сонсож байна та. Сонсож байна аа, таны сонсож байна. Аа. Надад шал байна. Одоо манайх чинь 3 сая гаруй хүн таа. Тэгэхэд одоо хятад гэжтэй тэр хүн амтай байлаа тийм ээ. Тэр бүм 350 сая. Тийм. Нэг Монголд хүн 480 хятад ногдож байгаа. Гэвь хууль муудаа биш. Хууль байж хахад л ерөнхий сайдын зөрчил ганц өгтөр төв аймгийн орчин тэр мөрдөн байх газар орчлоо штэ тийм ээ. Хоригдж байгаа хүмүүс уулзч болохгүй гэж яхад. Тэр хууль нь муудаа биш би тэгэж бодож байгаа юм. Хууль бол манад хангалттай сайн хуулиуд байгаа. Ганцхан тэр хуулийг та бид нар жирийн иргэдэл барьдаг болохоос биш эргэтэн дарахтангууд хуулиа дээзэргээр зөрчдөг штэ. Тэрийг яаж чадахгүй. Авиллах том тэргүүнэ шууд цаарлаад Тот тоо тоо хөтлөх бүгдийн бодлоо гайч. Манай тийм 2003 тгээ ажил бус жишээ ахын биш. Гэхдээ тэгвэл энэ саарл ордонд бүтэн толгойтой хүн цөөхөн үлдэн шттэ хөө. Хамаагүй. Хин тгээ цаазлах юм бай. Та цаазлах юм уу? Би цаазлах юм уу? Хин цаадал чадахгүй шттэ. Тэр чинь хин эхэлдгөө гэвэл хамгийн том хүн нэглэх шттэ. Ерөнхийлөгч. Гэхдээ магадгүй ерөнхийлөгч илбэгд орж нэг өдөр ухаан ороод тийм үе хэм бол тэр хүнийг насан туршийн эзэн ханч бол гэсэн болж шттэ. Хагартлаа баяжиг. Тэгээ Монголыг хөгжүүлчих л дээ. Тэхгүй байж шттэ. Тэг чи би гудамжнаас хийж чадахгүй. Та жирийн иргэн утсаар хийж чадахгүй. Тэр асуудлын гол нь цааслахтаас ч гол юм биш. Тэр бүр хятад ягаад ард юм уу? Тэр үүдийг бариад байгаа. Ард хүн ягаад бариад байгаа. Тэг яг хятад олон хүнтэй манайх 3 сая ээжээс одоо 3 хүнийг цааслах хэцүү. Зүгээр хөнгөнөөс нь тодорхой хэмжээгийн тэр уус буцаагаал авах ёстой л байхгүй юу? Ердөө л тэр. Наадчуд авч чадахгүй. Гэвь тий авч чадахгүй. Тэгэхээр яа хөнгөнийг авч чадахгүй ээжээс яаж цааслах гээд байгаа юм бэ та? За. Автан хойлон дахиад сонгуул болно те. Энэ сонгуул дээр шинэ хуулийг өөрчлөх юм бол шинэ усад гараад ирэх гэж бодож байна. Ерөөл Батөр шиг болтгой тийм бол чадвал сайн байна. Тийм ээ, өөрөөр хэлэх юм аа л үгүй те. За. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүл ингээд дуусчих шиг байна. Та бүхтээ маргааш 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд би энгийн яриа нэвтрүүлгээрээ маш сонин зочинтой эргээд уулзъя. Энэ өнөөдрийн төмний үгийг төрднө гэсэн нэвтрүүлэг маргааш үдээс хойш давтагдана. Уг нь би өнөөдөр болж өгдөгсөн бол Путиний айлчлалын талаар ярих гэсэн юм аа. Уг нь бол санаа маань. Яагаад тэгэхэр өнөөдөр ингээд зарим залуучуудтай ярьж яхад гоо Орос улс баг манай дайсан манай одоо 30-40 мянган хүнийг авичаад алсан. Харин Япон бол одоо манай баг найз хөрш ухааны юм ярьж байгаа залуучууд байна. Энэ бол асар том эмгэнэл. 39 онд халах голоор Японы одоо тэр үед милитаристууд гэдэг байсан дайраад Монгол орны халах голын сав газраар тамсгаар дайрахад Оросын тухайн үед зөвлөлт болоод улсын Маршал Жуквар одоо удирдуулсан айрын биднэрт тусалж ийж Монгол орныг авч үлдснийг тэр залуучууд мэдхгүй байна. Тэгэхээр түүхээ мэдхгүй хүн нөгөө ойд төрсөн сармагчны луга айдл гэдэг. Өнөөдөр зүгээр миний бодлоор бол Монголын дахиад нэг 50-аас 100 жилийн найдвартай хөрш бол зөвхөн Орос орн гэдэгт би итгэлтэй байгаа. Зөвхөн Орос орн шүү. Тэрнээс биш бид энэ хоёр том гүрний дунд байж ээж нөгөө хатан тавчулсан халууны зулцэг гэж ярьдаг энэ жижигхэн 3 сая хүнтэй дээр байгаа хитгэн ловчтой сонгуулиар авч чадахгүй болсон ийм дороочсон ард түмэнтэй оюуны хосолд орж байгаа архичин болсон архитлалт нь нэвт хахалсан ажилгүй ядуу эрдэн боловсралгүй эрүүл бийгүй болсон энэ монголчууд бид тэр хаа холын Америк л манай найзаа та хоёр бол май гэж салаавч өгөөд байх юм бол Монгол орны хувь зэ эвгүй эргэн. За магадгүй сая Си Цзиньпиний ирсэн айлчлал Монголд бас Монголын эдийн засгийг хөгжүүлэхэд ямар ч байсан нөлөө болно. Гэхдээ энийг нөгөө талаас нь харвал Монгол орны эдийн засаг айжмаар хятадын
гарт орох вэ гэдгийг болгоомжил бол маш их байгаа. Энэ бол бодиттой зүйл. Тийм болохоор 9 сарын 3-нд Пүүцнийг ирэхэд бол та бүгд маш тотно хүлээж авах нь зөв байх. 66 онд Брежнев яаж ирж ийлээ? Эхлэлгүүрийн тэрэгээр явж байхад би хүүхэд байсан, харж ирсэн. Тэр шиг бид нар Пүүцнийг ухтаж авч 90 онд магадгүй бид гаргасан алдаагаа одоо Пүүцний айлчлаар засах хэрэгтэй. Эртээд намайг энэ нэвтрүүлгээр ярьж яхад нэг нөхөр ин ярьж исэн. Оросууд ер нь юу хийсэн бид нарт? Америк баг одоо манай баг л хамгийн гол одоо тусалдаг орн гэж тэгээ би асууж исэн юм аа. Энэ 24 жилд Америкийн нэгдсэн улс Монголд ямар үйлдвэр зааад байгуулад өгсөн?